оруулдаг. А оруулалтад ерөнхийдөө манай танилцлын үндсэн хийдэг юм болохоор ерөөсөөр үр аргатгал хогор нь хоёр дээр л ер нь технологийн карт нь оруулсан байдаг. Гэхдээ бол сүүлийн үеийн аж ахуйн хөдөлгөөн технологийн карт бол төлөвлөгөөнүүд нь байхгүй учраас одоо ямар хор бордог хэрэглэх үү? Үнийхээ хувьд хитэн төгөөний зарцуулах хийх үү гэдэг нь одоо тодорхойгүй болсон. А сүүлийн жилүүдэд ер нь бол цагаан холбоотойгоор бол урлагийн өвчин одоо урлагийн өвчин шиг гардсан, хортон шавь шиг гардсан. Тэдгээрд ерөөсөнд багт ингээд нөгөө технологийн хаалтанда зардал суулгаагүй байж байгаа. Яг нөгөө эд гаралтынхын үед одоо арга хэмжээ авах хэмжээнд хүрээд ирэхээр нөгөө одоо зардал суулгаагүй учраас тэндээр одоо маш их алдаж одоо хүмүүсээс одоо худалдан авах олд хийхэд одоо зардал гүнний чиргэлтэй эсвэл нь одоо аж ахуйн нүүдээс одоо цахиалгаар одоо зээлээр энэ төр авч байгаа боловч тухайн цаг үедээ төлөвлөөгүй байгаа учраас гинт гарч ирсэн юм гэдэг нэг зардалтай хэдэг учраас одоо бие биенээ өмнөх хөрөнгө үсгдэг. Тэгээ олдсон хоорлцдаг. Тэгээ энэ дээр болохоор технологийн карт дээр ер нь бол урлаг хамгааллын арга хэмжээнд бол үрийн аргатал хагуур хөдөлгөөн тэмцэх асуудал өвчин хортон өвчин дээр хортон шавьчин дээр бол заавал болох зардал суулгах шаардлагатай байдаг. За өвчин дээр гэх юм бол манайх ер нь бол яг өвчин гарууд яг эд үедээр нь хэрэглэн гэсэн ойлголтсон тухай ерөөсөй зардал суулгахгүй байдаг. За энэ нь болохоор яг хэрэг урдсан зэрэг харах юм чинь заавал авах хэрэгтэй байдаг. Тийм учраас ер нь технологийн карт хэрвээ хийгээд төлөвлөдөг бол урлаг хамгааллын арга хэмжээндээ бол заавал энэ дөрвийг суулгана. А дээрээс нь тухайн талбаа тарайлын талбаа маань өөрөө нэр төлөвийн талбаа бас мэрэгчийн зардлыг хавар намын цагаар бас заавал төлөвлөж суулгах шаардлагатай. Тэгэхээр урлаг хамгааллын асуудал гэхээр манайха ер нь бол сүүлийн үед бол бүх тарайлынгийн талбаа түгээмэл хэрэглэгдсэн үрийн арга хавар намын хувьд л юм тавиад идэв. А бусад нь бол огт тавихгүй. Тэгээд тэр нь эргээд яг ингээд урлагийн хавцаанд мэдээж урагцаа авах гэж байгаа хүн чинь бүхэл арга хэмжээг аваад гарсан бүхэл юм дараа хэмжээг аваад зарцуултаа хийждэг. Энэ нь эргээд төлөвлөөгүй зардал байгаа учраас эргээд бол нөгөө яг урагцын дараа бол алдагдал үүсгэх юм одоо эрсдэлтэй байгаа гэдэг. Тэгэхээр ер нь бол технологийн картыг хийгээд тэндээсээ технологийн картыг одоо наривчлан хийж чадахгүй байгаа бол ямар ч ус ажлын төлөвлөгөө дараа л гэдэг дээр урмал урлагийн хугацаанд авч бол урмал хамгаалалт асуудал гэдэг заавал оруулах хэрэгтэй. Мэдээж одоо технологи одоо тарих технологи одоо техникийн тал дээр бол ерөнхийдөө манай бас тарилын шиг бол харьцангуй мэдээлэл мэдлэгтэй болсон ийм техникээр ингэч нэг бүр ингэн мэдээ бүх зүйл ингээд зардалтай шатхуунаа бол төлөвлөсөн ингээд ямаа аваад яг урмал хамгаалалт дээр болохоор ер нь хоёр хүн төрлийн юм яж авсан байна. Өөрсдөө тооцчих. Тэгэхээр тэр бүгдийг заавал тооцчиж одоо өөрсдөө эрсдлээс одоо урсах юмдаа тэрийг оруулах боломжтой болчихлоо. А энэ жилийн хувьд гэх юм бол бас яг ингээд технологийн картын дээр үнийн дүн тавиад урмал хамгааллын бодисгээ тэдний дөрвөний гад одоо тишнээ дөрвөний бодис зарцуулна. Энэ тэдний литр бодис зарцуулна гэдэг төлөвлөх гэхээр бас хэцүү асуудалтай болчиход байдаг. А урмал хамгааллын нөөцөө өргөж ирж байгаа маш олон одоо компаниуд байдаг. А энэ маань болохоор хятадаас орсоос гэрчлээ оруулж ирдэг. Одоо Оросын албаны усаас оруулж ирсэн бодис маань өөрө өртөг өндөртэй болчихдог. А хятадаас оруулж ирсэн бодис маань одоо өртөг нэраа бага болчихдог. Тэгэхээр сонголтоо хийхээ бас их хэцүү. Тэгээд дээрэс нь яг нөгөө зардал суулгахгүй болохоор зэрэг урмал хамгаалах асуудалтай одоо энэ жил гэхдээ одоо ковидын шалтгаанаас болоод нөгөө хил хавтсан. Тэгээд яг тухайн цаг үедээ нөгөө яг хэрэглэх хөгжлийн хөвөн шатндаа нөгөө бацууд маань орж иж амжаагүй. Тэрнээс хойш орж ирсэн. Тэгээд тэрийг бол ерөөсөө тоохгүйгээр шууд ингээд хийд одоо ер нь хийчихэж байгаа юм л да. Багруул дээр ч гэсэн жаартан дээр ч гэсэн ер нь бол ингээм ямаа бодсон хийчихэж байгаа. Тэр нь тухайн хөгжлийн хөвөн шатыг өнгөрсөн байгаа учраас бүрэн дүрм хог хүмүүс гэхэд л одоо хүлэх боломж болчих واخгүй. Хөгжлийн шат нь өнгөрсөн. Тэгэд ингээд илүү зардал гаргах чигээр бас ингээд байгаа. Тэгэхээр энийг бас эхнээсээ одоо ер нь бол хаврын тарайлтаас өмнө бүх төлөвлөлтөө хийгээд тэгээд тэн дээр ер нь бодис бордогоо маань олоод авсан байх л шаардлагатай юм шиг. А нэг нэмэлт асуултаа. Энэ жилд дурмал хамгааллын бодис хэдэн үр өн нэмэгдсэн байгаа вэ? За дунджаар нэг 20-40 хувь нэмэгдсэн байгаа. Одоо нэгдлэнгийн хэвтэл одоо 20 одоо яг уншийн гэрчлэл хэвтэл ер нь бол нэг 23-аас 28 мянган төгрөгийн орон гэсэн юм жил 33-аас 45 мянган төгрөг хүртэл одоо өссөн байна. Гэхдээ энэ маань бас ордсон баг байгаа тох. Гэхдээ одоо хичнээн хэмжээл гэдэг нь мэдгүй хүмүүс бас хэвчлэн магадгүй тийм жоохон хэлдэг юм уу эсвэл тоон тооноор нь хэлдэг юм. Энэ ер нь тухайн талбаа насаа л хамаарна. Тэгээд одоо үйлчлэх бодис хавь хэмжээнээс хамаардаг.
одоо глипсаар гэхэд уршин глипсийг глипсаа 480-аа 390-ийн үйлчлэл бодсон 540 грамм гэтэр гэсэн үйлчлэл бодсон. Агуул хамжаасаа шалтгаалаад тэнд хэрэглэх нэг одоо ган толгой хэрэглэх тунгийн хэмжээ нь 2-4-6 гэх мэтчлэн. Тэгээд дээрээс нь хог хөнгөлийнхаа одоо цөөн стаг уулах юм, олон стаг уулах юм. Тэрнээс нь шалтгаалаад тунгийн хэмжээ нь өөр болдог учраас энд бол яг тэдний литрийг тэгчтэй тэдний тоны хэрэглэх гэж бол хэлээд хэцүү гэдэг. Тэгэхээр ер нь бол яг бодисынхаа одоо бодис бодооныхоо цагаалгыг эхлээд төлөвлөлөөд одоо он гарахаас өмнө бүх ажлаа төлөвлөлөө технологийн гаргалтандаа ер нь тариалтаас өмнө суулгаад тэгээ яг манай талбар дээр ийм ург хог хүмүүс нь илүү байна, ийм байна гэдэг дээр тохиолдол хор дэрвсэдээ сонгоод угаас өмнгийн санал ерөнхийдөө оруулж өгдөг компаниуд байдаг. Тэгэхээр тэрийгээ санал төлөвлөхгүй бол яг баримжаагаар өвсөрөөд яг жил тутамд хэрэглээд сурцсан зүгээр өөрсдөө тэгэхээр ямар нэгэн төлөвлөгөө мөлгөө хэрэглээс сурцсан. Тэгээд 65 цаг хүчтэй авах гэхээр нөгөөдгөө өмнө өмнөхөө эсвэл үе цаг хугацаа болсон болохоор чинь өнөнд арай өндөр болох ч юм уу, өссөн болох ч юм уу. Тэгээд тэрнээсээ болоод бас сурцсан.